Тав байх санаа хүнд үзэгчтэй. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор Монгол улсын боловсролын их сургуулийн багш Судлаач Острын ухааны доктор Noy Gyrltad орлолцож байна. Эрдэнэүлгийн гэрэлт од Монгол улсын Боловсролын их сургуулийн нийгэм хүмүүнлэгийн сургуулийн нийгмийн ухааны тэнхийн ахлах багш судлаач Гэрэлт од Улсын багшийн их сургуулийн нийгэм судлал түүхийн багш Монгол улсын Боловсролын их сургуулийн нийгмийн ухааны сургуулийн улс төрийн шинжилгээ ухааны докторын зэрэгтэй тус тус төгсчээ Тэрээр улс төрийн боловсролын академи төрүнс байгуулгад эрдэм шинжилгээний ажилтны багш Монгол улсын Боловсролын их сургуулийн улс төрийн судлал социологийн тэнхийн дэх багш судлаач нэгдсэн үнсийн байгуулын хөгжлийн хөтөлбөрийн сонголын тогтолцоогоор дамжуулан оролцоо тө Иргэний шийдэл төрийн бас байгууллаgd гүйцэтгэх захирал зэрэг албан тушаалыг хашир явьжээ. Гэрэл дод нь Монгол дахь ардчлал ба хүний эрх хэрэгчлэлөө улс төрийн намын төлөвшл, сонгуул, сонгуулийн тогтолцооны шинтгэл хариуцлагатай хууль уурхаа, уул уурхатаг хүний эрхэд нөлөөлөх байдлын үнэлгээ, уул уурхаа ба нийгмийн хариуцлага чиглэлээр судалгааны ажил хийж өгжээ. та сайн байна уу сайн байна уу инээ та 2009 онд 10 жилийн өмнө намын дотоод ардчиллын асуудал докторын зэрэг хамгаалсан ер нь энэ улс төрий намуудын дотоод ардчилнал нь чухал гэсэн ойлголтыг одоо хүн болгон түгээх энэ чиглэлээр энэ сүлийн хэдэн жил нэгэд ажлууд өрнөж байгаа тэгээ түний дотор одоо энэ индекс гаргаж ихийсэн яагад энэ устрын намуудын тотал зарчлал чухал юм бэ гэдгээр яриаг эхлэмээр байна. Аа. За сүүлийн үед одоо бид нар бол төлөөллийн ардчлалын тухай маш их ярьж байна. Гэхдээ төлөөллийн ардчлал хямржэж, сэл засгал хямржэж байгаа нэвтрүүлсэн их төв юм л яриануудны гол цаад тоглогч нь бол устрын нам. Дэлхийн улс орнуудаа энэ судлаачид бол ерөнхийдөө орчин үеийн ардчлал бол нам дээр төгтдөг юм аа. Аа намны ардчлалгүй бол улс орны ардчлалгүй болно аа. Тэгм учраас улс төрийн намуудыг илүү ардчлах нь ерөнхийдөө ардчлал аврах хамгийн гол үзүүлэлт юм а гэдэг юм дүнэлтүүдийг барууны судлаач чадвал хийгээд эхэлсэн. Тэгм учраас бол одоо яг энэ чиглэлээр бол бас Монголын улс төрийн намуудыг судлах, тодорхойлох энэ санаачлал бол одоо 10-аад жилийн өмнөсөөс л эхэлсэн. Э энэ хүрээнд ч гэсэн бас судалгааны ажиллаа хийж бас хамгаалж ирсэн. Тэгээд өнөөдрийг хүртэл харамсалтай нь улс төрийн намууд маань бол одоо дотоод арсгал гэдэг ямиг үл оошоосон хэлбэр төдий ярсэн хуулай хэрэгжүүлдэггүй юм л төр зэрэг байсаар л байна л та. Тэгэхээр энэ ерөнхийдөө бол Монголын ардчлал яаж хямрж байгаа вэ гэдгийг бол харуулж байгаа гэдгийг бол эргэлцэхгүйгээр төүнч болно. Тэгэхээр та хэлж дээ Монголын улс төрийн намууд одоо дотоод ард тутоо дарджил гэдэг юм а үл оошоож байгаа учраас нэр төдий байгаа учраас Монгол улсын ардчлар нь өөрөө нэр төдий болчихход baina гэж. Ийм дүгнэлт хийгээд байна шүү. За. Тэгэхээр ахааг гүнзгийрээд оръё л доо. Төрөө таяарт яагаад энэ чухал юм бэ гэдэг яривс тэгэд яаж химжих вэ? Яад юм бэ гэдэг. Ойлдох гэдэг шүү дээ. Энэ заавал олон улсын намын дотоод ардчил гэж яг юу хэлээд байгаа юм бэ? За, судлаачд бол ер нь бол аль олох аль ба асуудлыг гишүүдэрэй аль болох олон бүлгийн төлөөлөлийн оролцоотойгоор шийддэг нээлттэй а олон төлөөлөлтэй ил тод байхыг бол улс төрийн намын дотор таарч л гэж байгаа. Гэвч л ардчлалын үнэт зүйлсүүд улс төрийн нам дотор бас мөн байх хэвээр ил тод байх, харасслахтай байх, үйл ажиллагаа нь аль болох олон гишүүдийг оролцуулж тэдний санаа бодлыгд толуурлаж хамтын шийдвэр гаргадаг байх хэвээр гэж үздэг. Харамсалтай нь хүмүүс бол одоо ихэнх хүмүүсд устрын намын дотоод арчлал гин намын дотоод асуудал гэж ойлгоод байдаг. Гэвч бодит амьдрал дээр энэ намын дотоод асуудал хэд мөн боловч нөгөө талаас шийдвэр гаргаж байгаа засгийн эрх их барьж байгаа устрын намууд өөрөө нийтийн эрх ашигын хöntсөн аливаа асуудлаар шийдвэр гаргаж засаглыг хэрэгжүүлдэг учраас энэ асуудал нь бол дотоод арчлал нийтийн ардчиллын тухайн асуудал болж хөндөгдөж байгаа. Энэ энэ ардчиллын үндэс зүй тотоод мөн чанарын намуутын хувьд бол чадаагүй учраас ааа тим намууд чинь төр ирэх авахаараа яг тийм мөн ч анара бүрэн ойлгоогүйгээр адачлал руугаа дайрч ороод тэгэхээр тэр нь үнэхээр бас л илэрхийлэгдэхгүй болчиход тийм шээ тийм тэгэхээр ноднин энэ жилээс энэ дефакто институттэй хамтраад та бид нэрний дотоод арчлын индекс гаргасан энэ Ин тухай та ярьж mm -hmm. өгвүй. За улс төрийн намын дотоод арчлын индекс гэдэг ойлголт бол ер нь бол 2000 7 оноос ихтэй аа жоохон түүх хэлж ярих гээд байна л да. Тийм тийм. Тий. Анх ол одоо барууны Болгарийн эрдэмтэн бол энэ нэр томьёог ол анх гаргаж ирсэн. А тэрнээс хойш бол яаж шалгаж болох вэ гэдгээр энэ арга зүй бол боловсролдол явж ийн л да. Тэгээ ягхоо 2009 онд бол би бас өөрийнхөө төвшөнд бас ардчлалын индексийг тодорхойлох гэж оролдож ирсэн. Хэдэн ондоо? 2009 онд. За 2013 онд бол таа эн Израилийн ардчлалын хүрээлэн гэдэг байгууллага бол улс төрийн намын дотоод ардчлалыг харьцангуй энэ хүлен зөвшөөрөхөс тодорхой хэмжээний арга зүйд сул толгуурсан байдлаар бол боловсруулсан нь бол өнөөдөр дэлхийд аяар бол төвөөр хэрэгэлэгдэж байна. За яг энэ арга зүгээр бол 2008, 2019 онд бол дефакто хүрээлэн бол улс төрийн намын Монголын улс төрийн намуудын дотоод ардчлалыг бол тодорхойлж ос олон нийтэд таниулах, ойлголт өгөх ажлыг хийж байгаад бол бас талрахж байгаа. Аа 2018 оны хойд бол улс төрийн намын дотоод орчлөлийн 6 улс төрийн нам бол шалгаж индексэр тодорхойлогдож ирсэн. Аа харин 2019 онд бол одоо улс төрийн 8 нам бол сайн дөрөөр аа намын дотоод орчлөлийн индексэл тодорхойлсон. Аа яг нь ер нь бол улс төрийн намуудын дотоод орчлөл таньдах хандлагууд бол баг зэрэг сайжирч байгаа боловч намын дотоод царт нь бол тэнч бас дорвигтой юмжийн ахиц гарахгүй байсаар байна. А за явахаас өмнө хөөл. энэ яагаад Монгол улс нодникт 28 устрын автай. Инжил 31 болсон байна. Одоо сайхан 33 ч болж юм гээ. Тэгэхээр бусныгаар оролцохгүй байх юм. Ааа. Э судалгааны үндсэн мэдээллийг цогцолохта улс төрийн намуудын 2018 онд болоо улс төрийн намын намуудад нь хандаад бүх гишүүдээс нь судалгаанд оролцох хүсэл зилэрхийлсэн болооч бодит байдал дээр бол 6 ширхэг улс төрийн нам бол оролцсон. Аа. Өөрөлбөл бусад оо 28 намаас 22 нам нь бол энэ судалгаанд оролцох хүсэл эрмэлзэлгүй байгаа гэдэг дүр зөрч харагдчихжээ. За энэ жилийн 19-ны судалгаанд бол 31 улс төрийн намаас бол 8 нам оролцсон. Мөн л адилхан 23 нам сонгуульд намын дотоод ардчлалын индексээ тодорхойлохыг хүсвгүй байна. Ил тод биш байна. Олон нийтэд болон гişүддээ бас тайлгэн дүггүй байх, үйл ажиллагаа нь гişүддээ оролцуулдаггүй байнэ гэсэн ийм дүгнэлтээ бас нууц мэл байна гэсэн үг тийм. Намууд бол энд оролцох хүсвгүй байна гэсэн. Ара бидэн ингэж ярьлааш ард тотраар ардчлаагүй юм. Аа тотрадчлаг уу бол яаж монгол улсыг ардчилсан болох юм бэ гэж аа тэгвэл тэр тотроо байгаага хэлэхээс бүр нуугдж байгаа намуд болбол юм тэр монгол улсыг ардчилж чадах уу ярих юм бэ гэшин ийм нэг ойлголт бий болчиход шүү дээ за тэгэхээр хоёул яг энэ ардчлал энэ ардчиллын индексийг хоёул ингээд яг юу юугаар эвчсэн гэдэг тухай яриа юм за судалгаанд бол ерөнхийдөө бол улс төрийн намын дотод оролцсоо нам тоторох өрсөлдөө аа за төлөөллийн хэлбэр ил тод байдал гэсэн үндсэн дөрвөн шалгуураар улс төрийн намын дотоод ардчлал нь тодорхойлсон аа онооны хувьд бол улс төрийн оролцоог нь бид нэр оо 20 5%-ийн 100 онооны үнэлгээнээс бол 25% эдлэх үнэлгээгээр тодорхойлсон өрсөлдөөнийг бол 24 оноо байхаар үнэллэж төлөөллийн асуудлыг нь бол 16 оноо байна Илттод байдлаа санхүүжилтийн бол 35 оно байхаар нийлбэр дүнгээрээ 100 оно авах хэв ща гэсэн ийм үнэлгээний арга зүй боловсруулж бол улс төрийн намуудын дотоод ардчиллыг яг илттод байдлыг ганцаараа ийм өстас илт том 35 гэсэн хувийн шинти байгаа юм байна. Яг го энэ Израилийн ардчлалын хөрөнгөлийн судалгааны арга зүй бас мөн юм их хөө өйдөг. Бид нар бол ер нь Монголын улс төрийн намуудын хамгийн чухал асуудал бол энэ санхүүжилт илттод байдал гэж үзэж байгаа. Ай мэдээж бол орлцоо өрсөлтөө төлөөлөл бол чухал гэхдээ санхүүжилт нь ямар байхаас шалтгаалаад устрын намуудын илт ход орлцоо өрсөлтөө төлөөлөл нь өөрө тодорхойлогддог учраас устрын намын санхүүжилт илт ход байдлыг бол бид нээр цаашгүй ярих хэрэгтэй. Энд дээрээ бид нхамгийн илүү ач холбогдол өгөх ёстой гэсэн ийм л арга зүй барьсан. Устрын намуудын санхүүжилт нууц байгаагаас болж Монгол улсад авилахын их суур тавигдаад байна. Улс төр намчин төрийн албыг авмагсаа би ч хамт ийм албан тушаал, тэм албан тушаалд уг ингээд мөнгө авч байна. Тэгэхээр энэ улс төр та хэлийн буцаа эргээ яриа л гэхтээ улс төрний хойл санхүүчдээс нэг хилж яж болж байгаа юм энэ хоёрын сонгуулийн төснө ихлий л дээ 35 оноос. За тэгэхэд энэ нэг гоо 6 намчин ямар ямар үр дүн гаргасан байна. Аа. За одоо энэ судалгааны тайлан бас өнөөдөр танилцуулсан байгаа. нэг харуултчтай нэг гоо гадна хавцтай зүг. Аа. Тэг. За энэ улс төрийн намын дотоод ардчлалын индекс 2019 гэсэн ийм судалгааны тайлан бол хэлэлцдэж байгаа байгаа. Нодлингийнх нь бас ба 2018 гэсэн нэр төв байгаа. Тэг. Дефакто циг МНС орж үзчих болно. Аа. За энэ судалгааны индекс дээр бол улсын намын өрсөлдөөнийг бол бид нүцсэндээ бол санхүүжил тайлангаар жил бүр гаргаж байна уу? Тий. За, дээр нь бол одоо улсын намын санхүүжилтийн тайлан гисүуд нь шаардж байна уу? Аа. За, энэний аудитын тайланг хуулийн дагуу хийж байна уу? Аа. За, гисүуд нь татвараа хэр төлдгэй? Аа. Гэхмээ числэн санхүүжилттэй холбоотой асуудлууд хамдрин мэдээлэлд тод байна уу гэдэг. Санхүүжилттэй холбоотой бүх асуудлуудыг бол ерөнхийд нь бол дууссан байдаг. Аа. Харамсалтай нь бол манай улс дахь намууд бол энэ 35 онооны үнэлгээнээс бол харьцангуй аа бага үнэлгээ авсан байдаг. За хамгийн өндөр үнэлгээг нь бол Монгол ард Монголын ногоон нам бол 33 35 онооноос бол 33 авсан. За Монгол ардын хоссийлт нам бол 30 оноо авсан а хөдөлмөрийн үндэсний нам бол 25 оноо авсан. За, Монгол ардын нам бол 23 оноо авсан. Ардчилсан нам бол 22 оноо авсан. А эх орон нам бол 13 оноо авсан. А Унн ба зүв нам бол 12 оноо авсан. За, судалгаанд оролцсон иргэний зөриг нам бол яг энэ талаарх мэдээлэл нь бол тодорхойгүй байсан учраас бол 0 оноо авсан. Ерлбэл илүү хаалттай байсан. Гэхдээ энэ он үнэлгээндэр бол зарим хүмүүс бол одоо их хөндрийм бэ шүү өнтергсэн ийм хардлт байж магдггүй энэ судалгааны арга зүй цаашид улан боловсруулагдаж илэм илүү одоо олон арга зүйгээр бол судална гэхдээ яг энэ удаагийн судалгааг бол бид нэг улс төрийн намуудаас намын гишүүдийн төлөөллийн оролцоотойгоор бол чанарын судалгааны арга ярилцлага хийж энэ хүн мэдээллийг цоглуулсан дээр нь бол улс төрийн намуудын дүрмтэн ажиллаж анаас эсвэл энэ намуудаас хичнээн хүмүүстэй уулзсан за ер нь бол улс төрийн намуудаас 8-10 орчим хүмүүстэй улцсан яахоо бидний одоо нөлөө бүхий гэж хэлдэг. Ада Монгол Ардины нам Арлснамд тал хоёр бүлэг улцлт бол хийгдсэн. Бусад намд тал нэг бүлэг улцлт хийгдсэн. Тэгээд тэд гişүдээс нөөсдөөс за ийм үү гэж асуугаа тийм 8 хүнээс ингээд тус тус нь ингээд асуугаад аа ийм юм байг нэг зур гараа штт юм аа. Тэр бас энэ дээр онц шилхэд энэ химжээс нь бол хамгийн төгс гэж хэлэхгүй. Аа нөгөөхтэй ямар ч химжээсгүй байснас дээр юм. Ягаад гэвэл химжиж болохгүй юмыг удирдах болдох юмаа гэж тийм. If you cannot measure you cannot manage гэдэг. Удирдах наац ахих юм. Тэгэхээр энэ индексий чинь ач холбогдол нь өөрөө зөвхөн намын гишүүдэд биш. Тийм ээ. Тийм. Орчин нийтэд бас. Орчин нийтэд. Аа улс төрийн боловсрал болгох. Тийм. Аа ирэхэд ямар улс төрийн нам ямар байгы өөрийнх нь итгэж болох улс төрийн нам нь ямар төвшөнд байгааг үнэлэх бас юм боломж олгож байгаагаараа бол таатал тиймээс энэ ирээдүйд ирэгдэ өөрийнхөө улс төрийн боловсруулаас хамаага зөвхөн мэрэгчдийн боловсруулаа ерөнхий боловсруулалтаас хаадан таны улс төрийн боловсруулаасаа хамаарад улс орныч нүүр сарай хамаарчин шүү гэх яг л та сонгогч юм аа гэдэг хэлээд тий. Тэгэхээр боловсруулал улс төрийн боловсруулал гоо мэдлэг гоо ойлголт гоо хонь ямаа хоёроос ялгаагүй сонгох гэдэг юм. Тэмээс хоо хонь ямаа сонгоно шүү ийм хүмжээнд л болчиход энэ санхүүжилт толгойтой асуудал их хэвчээ тэгээ би одоо зөвхөн баг хаан түүх сөхөөд өнгөрсөн 30 жилийн улс төрийн намын санхүүжилттэй холбоотой ут хуцааны түүхийг тайлбар ярих юм бол анх бол одоо 1990 оны 5 сард улс төрийн намууд шинэ хуйлаараа бүртгэгдэж хаад бол хуйлаараа улс төрийн намууд санхүүгээ ээлт уд байлгаж үйл ажиллагаа засаг газарт тайлбарна гэсэн. Хитэ онд 90 оны 5 сарын хуйланд. За. Тэрхтээ тэр хуйлан дээр нь нам өөрөө өөрийн санхүүжүүлнэ гэсэн зарчим баримтлаж ирсэн. Анхны хуйл анхны хуйл гаргаад. За. Өөрөлөлт энэ үед улс төрийн нам харьцангуй бас өнөөдрийн хувьд өргөцөн тогтолцооны хувьд хэдий бүдүүлэг байсан ч ихсэн. Аа. Бас илүү нэг гоо зөв чиг шиг шугам дээр тавигдсан байсан. Шалтга байсан. Шадтга байсан. Дүгжих байгуулагдаж. Би санаж инэлдэ 90 оны 3 сар Өрсөлийн улс төрийн нам од гэдэг гой гой нэртэй байлаа шүү. Ардчисэн нам эдгээлтэй. Иргэний одоо иргэний саргийн нам байгаад ардчисэн нам одоо социал демократ нам байв. Аа. Тэр хүмүүсийн тэр бүлэг хүмүүсийн хаан ч хөвтлээг байгаа шүү. Тэг тэр хүмүүсийн анхны уулзцыг Монголын үндэний холбоо зохион байгуулж байсан юм. Тэгэхээр бид нар тэр намын хүмүүс байнаа гэдэг. Яг үнэн хэрэгтээ нэг наачи бүртгэлч бүү, хитэн гишүүн тэнж бүмэд. Гэтэ тэр үед ярьж байсан юм ийм шид арга байсан байгаа. Тий. Дараа нь Баг зэрэг ингээд нэн улс төрийн хэрэгцээ сонирхол ховьслоос шалтгаалж өөрчлөгдөж ирсэн. Бас хооны сонирхлосоо хамааран магдгүй. 1996 онд бол улс төрийн намыг парламентд судалтай улс төрийн намуудыг санхүүжүүлэх гэдэг энэ санаа гараад 96 он. 96 оны 4 сарын 26-ны өдөр ингээл минь тавьчихсан байна л да. Энэ үеэс эхлээд улс төрийн намуудыг бол төрөөс санхүүжүүлэх хандлага парламентд судалтай намуудад илүү давуу байдал олгох санхүүгийн дэмжлэг үзүүлэх хин хандлага бол гарч ирсэн. Тэг ихэд Яа, их хурдгаар хитэн төвөрх гарч ирсэн байна. Гишүүд багших нь бол сайн төвөргөө. Улсын хэмд намд гишүүд ихурд орсон шуулийн таваагаас суудлын таваагаар 1 сая төвөрөө яа гэд. Тэр од нэг хамгийн их 76 сая явах нь ба шүү дээ. Тэгээ. 96 оны 1 сая төгрөг чи одоогийн 10 сая. Яг ордсан. Дараа нь и хизээ өөрчлөлт орсон байх. Энэ хуулийн заалт бол 19 2001 онд 2.5 сая төгрөг болж өөрчлөгдсөн байтлаа. 2001 он. 1 онд. 2.5 сая. 5 сая болсон. Үүрэхдээ намын тухай хуулинда бас шинчилэл хийгээд ингэж өөрчилсөн байх. Юм үндэ ороод инфляц болоод байн тийм ээ за. Тэгэхээр гэхдээ энэ үед бол нөгөө манай бас клиентелизм юм өнөр илүү нөгөө үнэртэж ижилсэн. Юуны 2000-анаас санхүүжлэх төрийн эрх мэдлийг яаж ашиглаж болох вэ гэдэг энэ хандлагыг Улсын намуд илүү сонирхол нь төвлөрч ирсэн юм шиг байна. За тэгээд энэ тоо бас нэмэгдсэн хэдийн. Тэгэ энэ тоо бол 2005 онд энэ Улсын намын тухайн хуулийг шинжлэн найруулсан хууль 5 оны 1 сарын 28-ны өдөр батлагдсан. За. Өөрөлдөл манай хоёр дахь хууль шүү дээ. Энэ одоо хүчтэй үйлдэл байгаа. Энэ хуулиар бол Улсын намыг бүр санхүүжлтиг нь улам нэмэгдүүлсэн. Өөрөлдөл парламентд судалтай намуудыг судал бүрийг нь 10 сая төгрөгөөр Оо за. Тэгэд мөн бас сонгуулаар авсан хүчнээ санал бүрийг 1000 төгрогоор үнэлнэ гэдэг ийм хуулийн залт орчихсон байдгийг хүчнээ санал орлоо. Өөрөлдөл нөгөө санхүүжүүлж байгаа арга хэлбэрүүд маань одоо нэмэгдчихжээ штэ. Өөрөлдөл төрөө санхүүжүүлдэг. Энэ үйл явц бол одоо өдрөдрийг хурдлж жилж. Энэ хараа тэгэхээр энэ энэ дэр их сони юм байна л за жишээл энэ Монгол Ардын нам 76-аас суудлаас 65-ыг авлаа штэ. Тэгэхээр наад зах нь 600 50 сая. 50 сая төгрөг авсан байна. Қа? Нимхэн нэг хүчнтэй сандлыг 1000 төгрөгөөр ихэр хэдэн төгрөг авсан байж тарах уу? Тэгэхээр судалгааны том мэдээнууд бол ганц нэг байдаг. 2005 оноос өмнөх судалгаа бол сангийн яманд байдаг. Тэр үеийн бүртгэл мэдээлэл ер нь байхгүй байсан, сул байсан тоо холбоотой юм шиг байгаа. 2005 оноос хойш Улс төрийн намуудад олгсон бүртгэл мэдээллүүдээс ингээд санхүүжилтийн мэдээллүүдийг ингээд харах юм бол ерөнхийдөө 8 гаруй тэрбум төгрөгийг бол өнөөдөр улс төрийн намууд бол яг энэ хуулийн заалтар болох хуваарлж авсан байдаг. Аа тэр 1000 тэрбумний 8-ын тэрбум тийх тэрбум гаруй төгрөгийг аа хүчинтэй санал тотмыг 1000 тэрбумгоор үнэлэх энэ хуулийн заалтыг бол 2008 оны сонгуулийн дараа улс төрийн намууд авч эхэлсэн. Тэгээд мөн 2009 оны тэр парламентд судлгууч гэсэн мөнгө авах нь шүү дээ т 10 а тэр тайлан хэд вэ одоо суд их хуралд тухай бид нар шингэж байгаад байгаа шүү дээ их хуралд судлгуу тэр нам аут тэг ямар ч юуг ин ч үндвүүсэж юм бэ мөнгө өгдөг юм ба шүү дээ өгдөг өгдөг за тэр мөнгөний яад юм бэ хичнэ хэмжээний юм бэ тэр мөнгөний дэлгэрэнгүй таа нь бол судалгааны материалууд дээр байгаа яг одоо би хэлж чадахгүй байх за ямар ч ерөөхдөө бол бага зэрэг мөнгө ол авдаг тэр нь их биш за тэг их гэхдээ ер нь бол улс төрийн намодд Монгол улс 2014 жилд 8 тэрбум төгрөг өгчөд авсан тийм. Эний тайлбарын хин гардаг юм. За одоо байгаа энэ улс төрийн намын тухай хуулиар аа улс төрийн намууд бол санхүүжилтийнхаа үл санхүүжилтэн дэ аа аудитын тайлбар хийгээд олон нийтэд ил тод мэдээлэх үүрэгтэй. Аа. Кэ тэ харамсалтай нэ эн үүрг өнөөдрийн хүртэл устрын намуд гүсдэхгүй явж ирсэн. Энийг хин сахиулах үүрэг тий. За энэ хуулийн бас нэгэн цархоого. Өөрөлбөл хин сахиулах, хэрвээ хэрэгжүүлэхгүй бол яах үгэд хуулийн залцууд байхгүй. Санаатайгаар хийж. Өөрөлбөл нөгөө баг бүх юм энээр байна шүү дээ. Ийм залтыг айгүй тод хийдэг мөр. Өөрөстийнхөө санхүүжилтер улсын хурлын гишүүд 2 давхар нүрэв авчихжээ тийм үү? 2 нүрэв гаргаж байгаа шүү дээ хүмүүс лээ. Өөрөстийнхөө намд болохоор зэрэг ийм их мөнгө өгчөөд а хин тайла Зөвөр ягхо энэ хуулийн заалтыг одоо сүүлийн 2019 оны хавар 12 нам бол одоо аудитын санхүүгийн тайлагнаад олон нийтэд мэдээлж байгаа юм хоёр жишээ л үүсчихсэн. Тий сайн гарла. Тэр ол сайн гарсан. Энэ судалгаанд бол бүртгэгдсэн. Тэр нь бол одоо энэ Монголын ногоо нам за хөдөлмөрийн үндэсний нам гэдэг хоёр нам бол ямар ч байсан олон нийтэд бол энэ санхүүгийн тайланг бол мэдээлсэн. Тий гэхдээ энэ хоёр нам чинь төрийн эрх барьдгу. Тий Засгийн газарт их хурлалд суудлаггүй. Гэхдээ энэ нам ингээ оронхтой яг нэг хүүхэд нэг өсхөн нэг шинжний гайгүй байдаг гэдэг шиг тийм найдлага байна тийм үү. Гэтэ ирэг онд ч гэсэн бүх намуудад угт тийм найдлага байсан шээ тий. За ягхон ингээ улс төрийн намын дотоод орчлыг судалдаг судлаачдын нэг дүгнэлт гэдэг. Аа. Тэр дүгнэлт нь юу гэхээр ирэх барьж байгаа юм эсвэл илүү том намууд дотоод орчлаасаа илүү ингэж ухардаг параламентийн гадны бага эсвэл жижиг намуудад дотоод арчлал илүү цэцгэлдэг гэсэн юм дүгнэлт хэв. Тэгэхээр энэ бас эрх мэдэлтэй холбоотой дүр зөрчиг үүсэж болох юм. Тэгэхээр нэг л эрх мэдэлд ойрхон ирэхэр магадгүй нэг нам дотоосооч бас сонирхогчд их болдог. Аа нөгөө талаасаа тэрийг яаж хязгаарлах вэ гэдэг бодлого нам дотор илүү бюрократ бодлого яваат эхэлдэг. Энгээсээ болоод дотоод арчлалыг хязгаарладаг. Уул нь улс төрийн намын дотоод арчлалыг эрх байрж гэнүү эсвэл парламентод байно парламентын гадна байно бүх намууд илүү дотоод орчилд байх хэрэгтэй гэж заасан байдаг аа ийм байхыг шаарддаг харамсалтай нь өнөөдрийг хүртэл устгын намууд энэ зорилгоо хэрэгж чадхгүй явж ийн л та тэгэхээр энэ 8 тэрбум төгрөг бол төсвийн мөнгө үү татвар төлөгчдийн мөнгө татвар төлөгчдийн мөнгө хичнээн олон сургууль цэцэрлэг барих мөнгө аа кийчнэ олон хүүхд 3 ээлжээр явахгүй байх мөнгө тийм ээ кичнэ олон энэ хагархай цаорхай замыг бүгэлэх мөнгө тийм ээ энэ кичнэ олон авто буус авах мөнгө тэгээ эннийхэн тухай тайлен өгдөг тэгээд ямар одоо юм яг болох юм ядуусын гарч ихаал хүний царайсан хүмүүс яриад байгаа байхгүй юм тэгээ энэ одоо их хурлын судал дээр байгаа хүмүүс тэнийг хийж өгөхгүй байх наа винийг бас нэг үндэсний аудитын газрын тайланд дурдсан хэрэгтэй. Тэгээд 2007 онд үндэсний аудитын газар нэг удаал улсURI намад олгсон төрөлс олгсон сонхиултанд аудитын хэрэгэд дүгнэлт гаргасан. Тэгвэл бүх намуудад бол энэ төрөөс авж байгаа мөнгө авж байгаа улс URI намуудад ил тод байх хуулийн дагуу зарцуулах дээр нь хөл бас мөнгө авахгүй байхыг саналсан боловч өнөөдрийн хүртлийнхээ бид нар шийдэж чадахгүй төр дүгнэлтийг бол хэрэгжүүлэхгүй явж байгаа тэгэхээр өөрөлөл дээр нь одоо бид нэр устрын намууд ингэж мөнгө авахыг хайжогоор өөрөө бас хуйл боссаар иргэдийн хурлд 2004 онос хойш суусан устрын намууд төлөөлөгчдөөрөө дамжуулж бас мөнгө авдаг. За иргэдийн хурл. Иргэдийн хурлын төлөөлөгч. Яаж авдаг юм? Одоо иргэдийн хурл нь бол өөрөөсөө аа устрын намын тухай хуйлд үндслэлгүйгээр хуйлд үндсэл хуйлаар одоо заагаагүй аа санхүүжилтийг авах гэдэг юм тогтол гаргаад тэрийг одоо ингээд өнөөдрийг хүртэл хэрэгжүүлдэг яваа. Тэр 8-ын төрвөнд ороогүй. энэ бол зүгээр альбийн суух юм. одоо орон нутгаас бас мөнгө хулгайлчихсан юм биш үү? тийм өөрөөр хэлбэл аймаг болгоны иргэдийн хурлын төлөөлөгчдөө намад зориулж мөнгө өгдөг юм тогтолцоо үүсчихэд байна. үгүй ээ нам гэж бүх гимт хэрэгний бүлгэж бий болчихсан юм биш үү үнсэндээ. мөнгө бидний мөнгөийг авахдаг. тайлан өгдөг үү? тэрийгээ шалгадаг үү? тэгээ одоо энэ гарууцуул гайсан хүүхдийн юу вэ? хаан жилд ширнт харьж юм гэсэн. Тэр хэдэн жил харьж хэрэгтэйг. Тэгийг харьж. Алдаа тэгэд ийм хуулийн залт байдаг боловч энийг хэрэгжүүлэхгүй байна. Дээр нь хууль бос санхүүжилт аваад байна тий. Ийм асуудал байгаа тохиолдолд энэ засаглалын хямрал бол улс төрийн намуудтайгаа холбоотой байдаг гэсэн түвлдий хэлж болно. Өнгөрсөн 30 жил бол парламент хямрлаа, засаглал хямрлаа гэж бид нэр ярьдаг тий. А одоо баг өнөөдөр бол энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг хийснээрэ баг намуудыг цэгцэлч нэ гэж нэг тайлбарууд ч яваад байна тийм ээ. Амдырал дээр бол өгөөч байх магадлал маш их байна. Улс төрийн намуудын хуулийг баг өндсөн хуулиас төрүүлж өөрчлөнөөр юм байна тийм ээ. Сахиулмар юм байна тийм ээ. Сахиж чадахгүй гин тэр ердөөсөө зайлуулах хэрэгтэй байхгүй юм чи. Гэмт хэрэгтнүүд яадаг юм? Шүүдэг. Тэгээд шүүхийн шийдвэр энийг шүүхэд өөр хэрэгтэй байхгүй. Иргэд одоо байгаа өндсөн хуулинд бол маш тодорхой заалт байгаа шүү дээ. Хоёр хөн зүйлийг заацсан. Өндсөн хуульд улс төрийн намтай холбоотой. Иргэдийн эвл ий إي, нэгдэж нам байгуулах эрхийг нь хуулиар зөвшөрсөн хоёрт нь альва нам хөдөлгөөнүүд хуулийг чанд сахиж мөрдөх үүрэгтэй гэж зарц. Тэгэхээр өөрөлдөөл өнцгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахгүйгээр чсэн одоо байгаа улс төрийн намын тухайн хуулийг сайжруулад явахт бол бурутдахгүй. Гэвтэл одоо байгаа хуулийг хэрэгжүүлэхгүй байгаа улс төрийн намууд, дотоод ардчилгүй байгаа намууд магадгүй илүү сайн өнцгийн хуулийг гаргаж ирээд хэрэгжүүл чадахгүй гэдэгч ихсэн хэрэгэлзээтэй гэсэн юм төлөвтэй хэлж байна. Амын гол нь энийг я то хүмүүстэлч аа. Аа. Хун ор осорныч 3/1-ийн ядуу. Аа. 60%-ийн. Бараг 70%-ийн. Ариун цэврийн наац ахийн нөхцөл хангахгүй модон дөрлөнтэй. Аа. Ийм байхад энэ төрхийг үүрддэг авдаг ганц институтч бол нам. Нам нь ингээд уугаа хийгээд ид. Нууцаад идэв. Манай намотын төлөвшөлт нөлөөлөд байгаа нэг сул тал нь бол бодлого юмч чатах байхгүй. За гадны улс орнууд бол засгийн эрхийг авахтал бодлогон тодорхой үндэслэл бүхий судалгаатай хэрэгжүүлэх багтай байдаг. А манайд бол зөвхөн мөрөөдлийн захисаалтар сонгуулаа явуулцдаг, иргэдээ санал авчдаг. Тэрийг хэрэгжүүлэх гэж хэдэн жил одоогийн сандарч ширээ болон бодлогын өөрсдөө га суралцж гэнэ гэж энтер гэж тайлбарлсан янз бүрийн ажилт хээдэг. Модтой амьдрал дээр улс төрийн намуудаас ямар ч бодлогын төвшил гарддаггүй. Энийг нөгөө талаас иргэд бид шаарддаг. Яг нэгийн олстрийн баловсрал баг баг. Аа. Чиний мөнгөний хэсэг бүлэг гарч идэ, уугаад идэ, уугайлаад байхад та ингээд чимийг суугаад байх. Аа. Энийгэ засаач ээ гэд ингээд ингээ хэлж ярьж шít. Аа. Тэгэд нөгөө тэгэл гинт уурлаад. Аа. Оо уурлах хааранд ухаалаг акшн хийгээд энэ хүмүүсийг ингээд зэрэг нийлж байгаа шахаад ингээд өөрчлөхгүй болбол. Ийгэ ирэхгүй л байгаа юм л даа энэ. Тэ. Би нэг зүйл бас харамсаад байна маа манай сонгогчид өөрсдөө бас энэ улс төрийн намуудад бас чөдрөлөгдчихэд байна. өгсөн мөнгөнийг аваад байна. Тэгэхээр тэрийгаа бас бие бинийгээ өөгшүүлээд байна тий. Надад чаад хулгайсан мөнгө тий. Тэ? Аа да, тэгвэл наахын чи баг өөрөө авч адилхан хүрт гэдэг ийм одоо PR явуулаад тийш. Төтрүүж авах тий. Намд орж ягаад энэ бүлэг дээр юмч тийхсгэн болох тий. Өөрөлдөө сонгогчид маань саналах бодлохгүй байх. Илүү бодлоготой, чигцтэй, хэрэгжүүлэх багтай тодорхой улс төрийн намын тулаас сонголт таадаг байх хэрэгтэй гэтэл саналаа худалтдаж дээр нь араас нь бид нэр одоо яг гэдэг нь сайн мө намад итэхгүй байна гэж яриад байдаг. Ийм дүр зург өнөөдөр хавтгарч байгаа шүү дээ. Болчихсан байх хойнос хашгарах ямар хэрэг байна тиймээ. За тэгэхээр энэ намын индекс гэдэг энэ чухал юм юм хөлөө зөвхөн санхүүжилтний яргат л юм байна. За төлөвлөл дээр ч товчхоо хэлмээр байна. Энэ остри намоод энэ артчил их байх тусмаа орнуудад эмхтээчүүдийн төлөв их ба штэй. Тэр нь нам дотрооч хийх байдаг. Дараа нөгөө намын удирдах албан тушаалт хийх байдаг. Их хурл дэвшж байгаа чинь хийх байдаг. Тэрнээс байгуулагдах засгийн газарт нь хийх байдаг. Энэ яагаад болохгүй юм? Энэ дэр ямар дүнэлт энэ? Энэ судалгаан дээрээс бол улс төрийн намууд бол эмгэхтүүдийн яах вэ? Ер нь бол намын дотоод арчлын хамгийн нэг зүйл нь бол шийдвэр гаргах дотоод бүх шатндаа бол төлөөллийн бүтцүүдийг оруулж ирсэн байх хэрэгтэй гэж шаарддаг. Өөрөөр хэлбэл угсаатны болон хүсийн угсааны тий. Олон төрлийн төлөөллүүдийг хамруулж хамтдаа шийдвэр гаргах хэрэгтэй гэдэг ганцхан зарчим байна л да. Аа манайд байгаа устрын намууд бол үндсэндээ зөвхөн сонгуулийн квотад чахагдж л төлөөллийг барьж байна. Устрын намууд сайн дураараа, санаачилгаараа залуучууд, эмэгтэйчүүд, угсаатны төлөөллөлийг, нийгмийн төлөөллийг хангаж байгаа юм дур зур харагдахгүй байна. Аа яг хэ сайн туршлагын бол гадаад улс орнуудад бол на нийгмийн хууль эрх зүйн орчинд дэ шахтгахаас илүү нам нь өөрөө сайн дураараа энийг хэрэгжүүлж үндсөөрэө бүрдүүлсэх замаар нийгмийн төлөөллийг дэмжих хэрэгтэй. А яг барууны орнодын жишээ бол энэ дэр бол хангалттай байдаг. Бид нар бол одоо энэ эмгтээчүүдийн төлөөлөл дэр үнэхээр хангалтгүй ажиллаж байна. Өнс төрийн намууд бол зүгээр өндсөндөө бол одоо зарим намуудд бол коотиг хэлбэр төдий байлгажээ. А ус эмгэтчүүдэ бэлддэг залуучуда бэлддэг бодлого байхгүй. Яг үнэ. Хүмүүсийн бэлдэх те юур нь улс төрийн намууд гэдэг бол ирээдүйн төрний төр дэгжилх хүмүүсийг бэлддэг ханцхан шинжтэй тийм ээ. Тэгээд тэр утгаараа тэгж алсын харсан юм байхгүй. Тэгээд нэг хүнтэй тэгэл тэнд нэг удирдах нь байж лээ диг тийм үү. Тэгээд илчсэн, өөрчлөгдсөн тийм юм гар. Энд чинь улс төрийн намын үүргэлдэ бүр үндсэн үүргэн өөрөвлөл элитүүдийг уст төрчдгийг бэлтгэх, боловсруулах, сургах, хүмүүжүүлэх үүрэгтэй. Өлсрийн элитиг бэлтгэх. Харамсалтай нь энэ үүрэг өнөөдрийн хүртэл манай намуд хэрэгжүүлж ирээгүй. За одоо зүгээр жишээ татаад ярихад бол энэ 2008 он анх удаа бид нэр 30% коотыг хэрэгжүүлжсэн, хуйчилцсан байж байгаа цочилчлаа тий. Өөрөвлөл намууд энэ хэрэгжүүлсэн. 2008 2005 оны сонгуулийн хуйланд 30% эмгтөчдөөд 30 нэр дэвшигчдийн 30-аас доошгүй хөвний бол эмэгтэйчд байх гисэн хуулийн залта орсон бишээ. Харамсалтай нь 2007 оны 12 сарын 26 оны өдөр сонжийн. Эхэ сонгуулийн өмнө сонгуулийн өмнө улс төрийн намуд парламент дээр хэлсэж хагад эмэгтэйчүүд бэлэн биш байна гэдэг үнцсэлээр нэр дэвшигч эмэгтэй баяхгүй нэгдэг үнцсэлээр энэ котыг бутцуучилчихчихжээтэй. 2007 оны ч гэдэг гол ага ман ан ну даа мана юу мань илүү та хамгаалсан парламент хэлсэн. За Тэг. Но матриниуд уус хийх юм бай тийм ээ. Гэхдээ эн чинь манийх гэх н биш. Ерөнхийдөө парламентд байгаа намуудын төр зур. Тийм ээ. Тэр Скандинавийн орнууд авилах хамгийн баг орнуудын ингээ харахад парламентд хамгийн хэмгтэй ч үз. Аа. Засгийн газарт нэмгтэй ч үз. Зарим уус ерөнхийдөөч нэмгтэй байгаа байхгүй. Энээс хойш одоо жишээ нь 2011 оны сонгуулийн хувьд 15 онд батлагдсан сонгуулийн хуйлуудад одоо Нэгдлээчүүдийн коади 30-аас доошгүй байлгана гэдэг хуулийн цалд явагдаг боловч бодит байдал дээр дандаа эргээ дахиж умж гис. За та би тэрв шиг тий ээ дийлээ дэрлээ. Энэ ингэ төрлийн хугацаанд ямар ч гэсэн нилээ гол мэдээллийг ялангуяа сонхур жилтээр өглөө. Би нэг шүүдэд үзүүлээд энэ de facto institute Монголын улс төрийн намын тотодорч жилийн индекс 19 оных нь энэ байна. 18 оных нь бас байгаа ангол монгол хэл дээр байгаа дефакто цаг эмэн дээр бүгдээрээ байгаа. Тэгэхээр энийг одоо эргэдэг энийг сайн уншиж тэгээд гişүүд нامہ тоторосон, нийгэм гаднаас нь шахах энэ намуудгийн янзсаггүй юм болбол ямар ч хууль гаргаад үндсэн хуульд төмөн өөрчлөлт хийгээд ч хулгайлахсахгүй байх шүү гэдгийг хэлэх хэрэгтэй юм байна тийм ээ. За энэ талаар айгүй тодорхой хаяраад энэ олон жилийн судалгаа хийж байгаа тань талрах гэж байна. Эх баярла. За. Да хүн төлөвчтэй Манай де-факто эрдсихэн цагар ийм намын тотодорч дишлийн тухай 10 жил судалгаа хийж байгаа эрдэмтэн Монголын Монгол улсын боловсролын сургуулийн багш доктор Гэрэлт орлочлоо. Баярлаа.